За сайн байцгаана уу? За өдрийн мэнд. За өнөөдөр Прагт болж байгаа үйл явдлууд болон ер нь Чехийн энэ 8 сараас нийтлэгдэж байгаа олон нийтийн сошиал дээр тавигдсан мэдээллүүдээс тайлбартай орчуулж ирж байгаа юм. Тий. За нэгдүгээрт бидэрт хамааралтай бас мэдүүртэй зүйлийн нэг бол яхахгүй хөдөлмөрийн зах зээл, тийм ээ? За хөдөлмөрийн зах зээл. За тэгэхээр энэ дээр бол Чехийн эрх баригчид одоо сүүдрийн хөдөлмөрийн зах гэд нэрлэдэг байгаа шин хараар ажиллахыг, тийм ээ. Тэгэхээр зээлдээ тэмцэх одоо энэ хөдөлмөрийн зах зээлдээ хараар ажилладаг хүмүүстэйгээ тэмцэхийн тулд маш олон яамдууд нэгдэж байгаа тухай мэдээллийг аль 3 сард сая энэ оны 3 сараас эхэлж бичигдсэн байгаа. Энэ дотоод хэргийн яам, мэдээж хэрэг цагдаа, за тэгээд сангийн яам, хөдөлмөр нийгмийн яам мэдээж хэрэг энд оролцож байгаа. За тэгээд нилээдгүй олон харьяа агентлууд ингээд хамтраад Кобра 26 гэсэн одоо ийм санаачлалын хүрээнд одоо хамтрах тухай ийм гэрээ хийгээд одоо энэ үйл ажиллагаанд явуулж байгаа. Хамгийн гол нь эдгээр тэмцэх гол асуудал нь бол ерөөсөө хөдөлмөрийн зах зээл дээр хараар ажиллах талыг л одоо таслан зогсоох ийм том зорилготой. За одоо тэгээ 3 сараас хойш гэдэг чинь одоо 8 сар гэдэг чинь баггүй арга хэмжээ явж байгаа. Нэлээдгүй шалгалт шүүлэг ийм ойрхон маш их шалгалт явж байгаа нь ерөөсөө энэтэй маш уялдаатай байна. Тийм ээ. За оны эхний хагас Чех хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн хяналтын газар болон энэ компаниудад бараг 17 мянган зөрчил илрүүлсэн байна. Яг энэ хугацаанд. Амар их зөрчил аваад 17 мянган зөрчил илрүүлсэн байна. За энэ зөрчилд нь бол хараар ажилласан мэдээж орж байгаа. За цалин мөнгөний асуудал орж байгаа. Цалин ажиллуулсан хэрнээ цалингийн нүүдгүй асуудлууд гарч байгаа. За хууль бус үйл ажиллагаа энэ дээр орж байгаа. Тэгэхэд эдгээр компаниудад нийтдээ ер нь 300 сая кроны одоо кроныг бүр давсан үзүүлэлтээр ийм торгуул тавигдсан гэж байна. За компаниудыг зүгээр л шүүсэн шахаж байгаа юм байна л гэж ингэж харагдаж байна. Тийм ээ. За шалгаахын явцад 1400 хүн хараар ажиллаж ирсэнд баригдсан байна. Йоо, урд нь ч одоо Чехэд ийм тийм мэдээлэл баг мэддэггүй сонсогдгүй байсан шүү дээ. Одоо энэ ямар их хүн хараар ажиллаж байгаа аимшигтай тоо харсан байна. За энэ хараар ажиллаж байгаа хүмүүст нь Европоос ирсэн хүмүүс зөндөө байгаа юм байна. 3 дахь шорны иргэд бас байна. Бас байгаа юм байна. Харьцангуй бол 3 дахь шорны иргэд бол бага байх гэж би тааж байна. Тий. Энэ нөгөө нэг Украинаас маш их хүмүүс орж ирсэнтэй холбоотой бас энэ тоо эрс өсөх одоо магадлал нь мэдээж хэрэг нэмэгдсэн байна. Тийм ээ. За ямар ч зөвшөөрөлгүй одоо яамдын зөвшөөрөлгүй зөвхөн одоо ажил олгогч буюу ажил одоо эрхлэх хоёр хүний хооронд зүгээр нэг юм доохот гэсэн лова хийцэн ажлын гэрээг хийгдээд тэгэл ажиллаж исэн ийм зөрчлүүд илэрсэн юм байна. Тэгэхээр зүгээр компанитай гэрээ хийх бол энэ дэр бол ерөөс ямар ч хангалтгүй. Гадаад хүн бол цаанаасаа их олон байгууллагын зөвшөөрөл авчиж ажилтан. Угаасаа тэгж явдаг процесс тийм ээ. Дотоод явдлын яам хамаардаг, хөдөлмөрийн товчоо хамаардаг, тухайн компани гадаад ажилчин ажиллах эрх байна уугүй юу гэдэг хамаардаг тий. Тэгэхээр эдгээр ийм зүйлүүд байхгүй зүгээр л нэг компанитай тохирол ажиллаж байгаагаа энийг хууль ёсны гэх юм бол энэ бол маш том эндүрэл болно. Хараар ерөөсө хэрхэвч Европод ажиллах боломж байхгүй. Хэрэг та баригдах юм бол ерөөсө маш том торгуул та чавна, компани чавна. Мэдээж хэрэг тийм ээ. За тэгэхээр эдгээр компанид бол 10 сая кроны торгуулалттай гэж байгаа. Мөн компани үйл ажиллагааг нь бүр зогсоох хүртэл арга хэмжээ авах бүрэн эрхтэйгээр шийтгэл авдаг юм байна. За дотоод хэргийн яам үүнийг эрүүгийн талыг онцолж байгаа. Зохион байгуулалттай гэмт хэрэг гэж үзэж байна. Энэ дээр бол мөнгө угаах асуудал гэж яригдж байна. Хууль бус зуучлал хийх агентур одоо бүлэглэлүүдтэй холбоотой байдгаа гэж ингэ тайлбарлалт юм байна. Угаасаа ойлгомжтой. Тийм ээ. Татвараас зайлсхийх. За цалин мөнгөний асуудалд бол ингээл татвараас зайлсхийх асуудал маш их гардаг. Энэ асуудал бол ер нь их олон жил яригдж байгаа ч гэсэн хэрнээл одоо хүртэл тэгэл гүйцэд одоо арга хэмжээ авч чадахгүй л ингээл үзэлцээд л тэгэл дийлдэхгүй юм шиг байна. Цаана асуудал байна. За нэг юм мэдээ. За хоёр дахь мэдээ.
За хуурамч SMS одоо энэ 8 сард бол ихсэн тухай нэг пост орсон байна. За энэ нь юу яадаг SMS үг гэхээр сүүлийн үед хуурамч SMS нь та машина буруу газар парклсан байна гэсэн торгуул төлөх одоо нэхэмжил ирж байна. За энэ дэр манайхан бас их анхаармаар юм байна шүү. SMS болгоныг ач холбогдол өгөөл те ингээд иж болохгүй нь байна. Тэгэхээр энэ дотор бас EASE гэсэн парк компаниас гэж бичиж явуулж байгаа боловч одоо яг энэ хэргийг бол одоо Либерецийн хотын цагдаа шалгаж байгаа юм байна. Либерецийн цагдаа шалгаж байгаа гэхээр Либерецд ийм хэрэг илүү одоо байгаа болоо да гэж бодогдлоо. За тэгээд та паркны одоо торгуул одоо 20 коронч гэх юм уу 50 коронч гэх юм уу те ийм бага мөнгөний торгуул нэхэмжилж байгаа боловч тухайн хүн ингээд сандрал за тэрийн төлчийгээд ингээд банк мэдээлэл ингээд явуулаад тухайн 20 короныг төлөхөд маргааш нь гэхэд таансанд байгаа бүх мөнгийг авсан ийм хэрэгүүд гарсан байна. Хүүхдүүд минь энэ дэр маш болгоомжтой байхгүй болох нь шүү. Ерөөсө банк мэдээллийг бол хэрхэвж SMS-ээр явуулж болохгүй. Энэ дэр та хэд маань гинтвэ ерөөсө болохгүй нь шүү. Тэгэхээр төлбөр тооцоо шалгах бол үндсэн сайт одоо EASE Park гэж үндсэн өөрийнх нь сайт байдаг юм байна. Паркуудыг хариуцсан тийм ээ. Тэгэхээр тэр рүү нороод харж болдог гэж байна. Торгуул байгаагүй юу харж болдог гэж байна. Компани хувь хүнд бол ер нь компани тэр EASE Park компани албасаар цагдаа нарт бол бид нар бол хувь хүнд нь бол ийм мэдээлэл явуулдаггүй гэж хэлсэн байх шүү. Тэгэхээр хэрвээ магадгүй манайхан тийм мэйл SMS ирж байгаа бол үнийг ерөөсөө хэрхэвч мэдээлэл өгч болохгүй энэ SMS-ийг шууд устгаж болно гэж анхааруулсан байна шүү. Ер нь ямарваа нэг сэжигтэй мессеж тэгэл даа ялангуяа банк аккаунт шаардсан тийм мэдээлэл байх юм бол банкн дээр очиж лавлж асуух юм уу эсвэл шууд устгаж байгаарэ. Одоо сүүлийн үед нь сайн муу юм одоо чихэд бол маш их ороод байгаа ш. Хүн нэгсэх тусам гадаад иргэд ихсэх тусам сайн муухай муу муухай юм энэ зүйлүүд маш их сонсогдоод бид нар улам илүү болгоомжтой хандж явах болохгүй болоод байгаа шүү. За дараагийн мэдээлэл. За Европын комисс 8 сарын 11-нд сэргийн босголтод зориулж Чех улсад 897 сая евро олгосноо зарлалаа. Вау, Европын комисс ч одоо угаасаа Европыг дэмжих зорилготой санхүүжилтүүдийг өгдөг, тийм ээ. За тэгэхээр энэ удаа Чех улс маань 897 сая евро авсан байна. За энэ авсан мөнгөө болол эдгээр эрүүл мэндийн салбар, эрчим хүчний салбарт хөрөнгө оруулалт хийхээр чиглүүлсэн байна. Эдгээр бол авсан мөнгийг бол тэгэл хувь хүний кармаар руу орохгүй шүү. Энэ бол үнэхээр найдвартай, мөнгийг мөнгө шигээ бас зүв зүйтэй юмд нь зарцуулж чаддаг шүү, тийм ээ. Зарцуулдаг л гэж ойлгодог. Тэгэхээр энэ Чех улс энэ RRF сан гэж байдаг юм байна. Тэр сангаас 88% ерөнхийдөө бол авах ёстой мөнгнөөс авцсан юм байна. За үлдэгдэл мөнгөө бол ер нь одоо 9 сарын сүүл гэхэд хүсэлтэд явуулж одоо ирүүлж одоо тэр гүйц дуустал нь авах ёстой юм байна. Энэ сан ерөөсөө Европын холбоонд ковид үеэс бий болсон юм байна. Тэгэхээр Европыг дэмжих сан гэж үүсгэн байгуулагдаад тэгээд ингээд аль хэрэгцээтэй орондоо аль хэрэгцээтэй салбарт нь одоо өгч идэг ийм сан байдаг юм байна. За ингээд эрүүл мэндийн салбар буюу эрчим хүчнийхээ салбарт Чехүүд маань мөнгө төгрөгөө Европоос хүсээд аваад эхэлсэн юм байна. Тэгээд тэрэндээ одоо нэлээдгүй өөрчлөлт ялангуяа эрчим хүчний салбарт бол өөрчлөлт хийх нь бас зайлшгүй шаардлагатай байгаа нь үнэн баг, тийм ээ. За лайвманд дуустал үзхийг зөвлөж байна. Яагаад гэвэл би лайвын бүр эцэст нь одоо Монгол оюутнууд маань зориулсан шиг мэдээлэл гарсан байгаа. Тэрийг та хэдтэй заавал хүргэх болно. За энийг магадгүй сонсоогүй байж магадгүй. За дараагийн мэдээлэл. Прага 7-д хол шавьцад CINS гэсэн дунд сургуулийн хүүхдэд зориулсан олон улсын 10-аас 12 ангийн олон улсын хэмжээний одоо Канадын сургууль бий болжээ. Вау, дэлхийн шилдэг ихтэй сургуульд орох бэлтгэл хийдэг, Канадын аттестаттай төгсдөг багш нар бол маш өндөр зэрэглэлийн багш нарыг ажилуулахаар шалгуураар авсан байгаа. Суралцах үеэр Канада, Их Британи, Америк, Швейцар, Герман одоо боловсролын аялал хийх боломжтой. Дээр нь хувийн хэрэгцээнд
iPad өгнө гэж байгаа. Оюутан болгонд. За дөрөмт хувцастай гэн өөрсдөө. За Америкийн нэгдсэн улсын Exchange Med гэд хөтөлбөрт хамрагдана гэн тэнд сургууль сурч байгаа хүмүүс. За Америкийн 40 сургуулийн нэгт нь 1-2 семестр хичээлэх боломжтой гэн. За Америк явж 1-2 семестр тэнд сургуульд суух юм байна. За тэгээд энэ сургууль бол ерөөсөө маш одоо тийм их өндөр чадамжтай оюутнуудыг төгсөх юм байна гэж би ойлгож байгаа. Ер нь одоо бид нар чинь ирээдүйн одоо энэ хойч үеийн хүүхдүүдтэй хөрөнгө оруулахын тулд бүсээ чангалахаас өөр арга байхгүй. Хүүхдүүд чинь бидний ирээдүй шүү дээ. Тэгээ магадгүй та хэд маань үнэхээр чадал чансаа чинь байдгийн бол яагаад гэвэл чадал чансаа би ярьж байгаа гэхлээр энэ нэгдүгээр практ байх юм байна. Хоёрдугаар ийм том өндөр зэрэглэлийн Канадын их сургууль төгссөн хүүхдүүдийг бол дараачийн том одоо ихтэй сургуульд орох боломжтой ийм дипломтой төгсөх юм байна нэтэр. Олон улсын хэмжээний шаардлага хангасан ийм диплом аавна гэж байгаа төгссөний дараа. Тэгэхээр энэ дээр чансаа ярихаас өөр арга байхгүй. Ягаад гэвэл зөвхөн 1 жилийн төлбөр нь 290 мянган кроны төлбөртэй юм байна. Яа эсвэл за яг тэ чехүүд бол ийм цалин хураасан ч гэдэг юм уу, ер нь их өндөр цалинтай хүүхдүүд аав ээж нар байх юм бол явуулах боломжтой бай. Манайханд маань энэ зэрэг ер нь хээр байх юм бол энийг та хэд маань бас давхар судлаарай. Тий. Прага хотод Канадын дунд сургууль, Канад сургууль ашиглалтанд орлоо гэсэн одоо тэр Сезнам дээр ч юм уу одоо Чехийн тэр сайтууд, порталуудаар ороо үндсэн сайт руу н ороод тэн дээр бүх мэдээллүүд нь байлээ. Би одоо төлбөрийг үзэх гэдэг тэр сайт руу орж үзсэн. Ер нь 1 жилийн 290 мянган крон гэсэн байлээ. 290 мянган крон. Аимшигтай их мөнгө гоц айгүй үнэтэй юм байна. Гэхдээ цаанаа бол ерөөсөө маш чанартай оюутан төгсөх юм байна. Маш чанартай хүүхд төгсөх юм байна. Эднийг элсэлт авахдаа бол мэдлэг шаардна гэж байгаа. Тэр нь бол B2-ын англи хэлний түвшин мэдлэгтэй хүүхдийг аавна гэсэн байна. За тэрийг та хэд маань дэлгэрүүлээд цааш нь үрсэн судлаарай. Тий. Ерөнхийдөө экшн бол та хэдтэй ингээд Чехийн сайтуудад тавигдсан юмнуудыг орчуулж ярьж байгаа болохоос биш би яг өөрөө тэр сургууль дээр нь очиж үзээгүй те. Ерөнхийдөө бол тэг үндсэн сайт руу ороод үнэхээр тийм мэдээлэл нь үнэн үү, худлаа юу гэдгийг шалгаж үзээл тэгэл та нартай ярьж өгдөг шүү дээ. Тий. За нэг юм гоё боломж байдгийн бол хүүхдээ бас оруулах өөр ямар нөхцөл байна, гадаад хүүхдээ авах боломж байна уу гэдгийг та хэд маань бас сайн судлаарай. Ерөнхийдөө болох байх. Тий, болох байх гэж бодож байна. За дараагийн мэдээлэл. За дараагийн мэдээлэл. За машины хулгай бол ерөөсөн маш их нэмэгдэх хандлагатай байна гэж байгаа. Одоо саяхан жишээлбэл машины хулгай одоо улаан өнгийн одоо Hyundai нэг гадаад эмэгтэй хулгайлсан хэрэг гарч 8 сард. За тэгээд энэ машина түлхүүрээ орхисон жолоочийн түлхүүрийг авч гараад зочд буудлаас тэгээд тэр машиныг унаад тавьсан баг, цутаасан баг. За тэгээд замдаа бол мэдээж ирэх бензин дуссан. Тэгтээ бензин шахуулж авчихгуудаа бас төлбөрөө хийхгүй цаашаа цутаасан баг. Йоо ямар ч мөнгөгүй гар байсан шүү. Бензин авах ч мөнгөгүй. Эмэгтэй хүн гэж байгаа шүү. Тэгээ Хорват руу цутаасан баг. Хорватд очиод задланд оруулна л гэж бодсон бахаа. Гиний юм а тий. Тэрийг баригдахгүй гэж яаж бодож байна тий. Тэгээд энэ 8 сарын 6-нд Австрийн хилдээ баригдсан баг. За тэгэхээр энэ дээр бид нар цагдаагийн сэрэмжлүүлэг нь юу байна вэ гэхээр ерөөсөө машиныг дэлгүүр орохдоо хаалгуудын сайн төвчж орж явах хэрэгтэй. Энд тэнд түлхүүрээ бар кофе уухтаа түлхүүрүүдээ ширээн дээр тавиад тэгэл цаашаа үйлчлэгчтэй ярьж байгаа хооронд тэр түлхүүрийг аваад гарах нөхцөл бас байна. Тийм учраас жолооч нар минь та нар маань түлхүүрээ цоож одоо хаалгуудаа сайн төвчж хааж ингэж авахгүй бол машины хулгайд машины хулгай байгаа шүү гэдгийг сэрэмжлүүлж байна. За тэгэл аваад ийш аваад такой явчихдаг. Ноёдлон билүүнийг Монгол залуу нэг сайхан машин аваад ун жанжаагүй гэрийнхээ үүдэнд парклахад хулгайд алдсан байсан. Тэгээ олдоогүй гэж дулжсэн дараа нь уулцсан юм мэдгүй. Тий. Тэгтэл нөгөө адгийн зарга 10 хоногтой нэг хэсэг л тэр чи олдохгүй хэцүү асуудал ш. Тэгээд хамаг мөнгөөр авчихсан чинь их гоё сайхан машин дулжчихсан. Тэгэхэд тэгээд машин алдсан. Машин алдах асуудал их гардаг шүү чехэд ер нь тий. Яг энэ хүн дэгж яхад халдварууд чих авдаг гэсэн тэгээр задаргаанд оруулчихдаг.
Нэг гараж руу орлоо задргаанд оруулахад та түүнийг хийж болохгүй. Хэцүү шүү дээ. Тэгэхээр машинуудыг болгоомжтой тэгээд өрүүлийн сайн цоожлох ч юм уу ямар л одоо эсвэл авааны дохио асах тийм аюулгүй байдлуудаас хангаж явах хэрэгтэй. За дараагийн мэдээлэл. За Карл Март их хэмжээний одоо байр худалдаалах болжээ. За Карл Март ч нэстэ ашаа суглын маш сайхан үзэсгэлэнтэй газар. За тэгэхээр эдэр байж таа нөгөө нэг Рибаши гэдэг Пивавар Рибаши гэдэг юм пиавны үйлдвэрийн тэр газрыг бүр ингээд тэгшлээд бүр байхгүй болгоод пиавны үйлдвэрийг бүр байхгүй болгоод тэгээд тэр суурин дээр нь одоо орон сууц барьж эхэлсэн байна. Тэр орон сууц одоо 2028 онд ашиглалтанд орох юм байна. За тэгэхээр одоо захиалга аваад эхэлсэн байна шүү. Нөхдөөтэй. Үнэхээр Чехэд иргэн болцсон Чехэд байр орон сууцны одоо үйл хөдлөх хөрөнгийн одоо зах зээл дээр хөрөнгө оруулалтыг сонирхож байгаа монголчууд маань мессер байгаа. Тэгэхээр та хэд маань энэ нэг бас сонирхоорой. Яагаад гэвэл энэ хизээж үн цэнэ унахгүй газар худалдаа авалт хийх боломжтой. За тэгэхээр энэ бол нийтдээ 187 айлын орон сууц баригдах юм байна. Баригдах төсөл нь батлагдсан байна. За тэгээд 30-аас 150 квадрат метр хүртэл орон сууцнууд ашиглалтанд орох юм байна. За тэгэхээр энэ дээр нэг дээр нэмэх нь КК-гаас ахуулаад 2 3 тэгээд дээдл нь 5 дээр нэмэх нь КК хүртэл байх юм байна. За тэр орон сууцнуудын нэг гайхалтай гоё юм нь юу вэ гэхээр бүр нэг давхарт нь бол зүгээр шууд ингээд хөөрхөн жижигхэн цэцэрлэгт хүрээлэнтэй байх боломжтой гэж байгаа. Нэг давхрын айлуудад нь яа зүгээр янзын гоё юм дуулд битсэн байна. Хоёр давхраасаа дээшээ болоод ирэнгүүт бүгдээрээ өөр ингэсэн террастай гэж байгаа. Балкон амар гоё террастай. Тэр балкон дээр одоо яста цэцгээ тарина модо тарина тийм бүрэн боломжтой гэж байгаа. За тэгэхээр тэр мэдээж хэрэг тэр ашаа соёлын газар тийм гоё гадаад дотоод ийм маш их жуулчд байдаг газар. Тэгээд төвөөсөө бол ерөөсөө нэг 5-10 км юм билий. Маш ойрхон төвдөө. Тэгэхээр үүн бол мэдээж явахлах. Тэгтээ та хэд маань судлаарай. Тэгэхээр энэ Карл Март байр хөтлөж авахыг сонирхож байгаа хүмүүс ахын бол заавал одоо энэ рүү ханцсайгаа шунлаад ороорой л гэж зөвлөх байна да. Тий. Маш гоё хөрөнгө оруулалт болно шүү юм. Тэг үүн хизээч алдахгүй байх гэж бодож байна миний хувьд бол. Тий. Хөрөнгө оруулалт ер нь орон сууцны хөрөнгө оруулалтыг эх орондоо Чехэд за Чех дотроо авах гэж байгаа бол бүр үнэхээр хизээч үнцнийг алдахгүй газар л авах хэрэгтэй шүү дээ. Монгол. Тийм ээ. Өөрөө амьдрахгүй хөрөнгө оруулах зорилготой. Тийм ээ. Буцаага зарсан ч хийж үнэ алдахгүй шүү дээ. За нэг ийм сонирн байна. За тэгэхээр энэ Карл Мартын харьцаа бол ерөнхийдөө ийм гоё орон сууцнууд зарлагдсан байна. Өдөд хөрөнгө оруулагч нар зөвхөн массарал хуугаараа дайцгааж байгаа болов гэж бодож байна. Дээр нодлонч бичээд ирсэн шүү дээ. Одоо энэ хятадууд аягүй сонирхоод байна. Тэ маш том хөрөнгө оруулагч нар хятадууд сүүлийн үед Карл Мартыг сонирхож байна. Тэгсэн чи доор нь Чех үз. Йоо одоо Азийн ирээд өстө завааруулж өгөх гэвчихсэн биз дээр. За дараагийн сонин. За 10 Прага хотын Опове мужид ах トゥ хоёр одоо сэтгцийн өвчтөй мэд 19 жил жүжиглсэн тухай мэдээлэл гарчээ. Йоо хүний ухаан гэж арай л дэндүү юм а тий. 19 жил тэр сэтгэл мэдрэлийн өвчтөй гэдгээ нотлоод групп аваад дээр нь декрет аваад одоо нэг улсаас маш их хэмжээний тэтгэмж аваад ингээд амьдэрсэн байгаа шүү дээ ах トゥ хоёр. Нэг нь одоо нэг нь 35-тай одоо нэг нь 37-тай гэж байгаа одоо байгаа юм. За тэгээд тэрэнд нь ээж аав нар нь тусалж байсан. За тэгээд эмч нар ерөөсөө шалгаад ингээд шинжилгээ хийх гэхлээр ухаангүй ойрлж бахирал эсвэл ухаангүй унтаал нэг ямар ба нэг байдлаараа тэр өвчтөй гэдгээ нотлосоор гал 19 жил болсон юм байна. За тэгэхээр энийг одоо сая болвол яхахгүй энэ нийгмийн даатгалын газрынхан болвол магадгүй цагдаатай чамдарсан юм уу те тэгээд шалгалт хийгээд энэ хоёрыг бол цоо ирүүл гэдгийг нотлож чадсан байна. Камерын бичлэгийн хүртэл тавьсан байна. Тэгээ хамсаатангуудад нь бол 1-5 жилийн ял төлсөн байна. Хамсаатан гэдэг нь өөрөөсөө л ээж аав нар байх шин гэж хэрэг. Тэ одоо ах トゥ өндрөн ч гэдэг юм уу нийлж худлаа ярьсан, улсыг хуурсан гэсэн зүйл ангаар. За тэгээд хоёр ах トゥ бол 2-8 жилийн ял төлсөн байна. Шоронд дор. Одоо тэгээд нэг тэр хараа улстай нийтдээ 19 жилийн хугацаанд 11 сая корона авсан байгаа шүү авчирсан байгаа шүү. Нэгэнд нь 5.5-ыг өгсөн, нэгэнд нь 6.2 сая корона авсан. Одоо тэрнийгээ төлөхөөс биш яг 8 жил шоронд тэгээд ясмахтайгаа хатах нь хизээд муухай юм баригддаг л байхгүй. Нүүлийн өрөө хүн идэлтгэл гэж ярьдаг байхгүй тий. Баригдахгүй тийм худал хуурмыг юм
заавал Европт бол заавал баригддаг юм байл. За нэг юм муухай мэд хүний зайлшгүй нэг тэтгэр тэтгэмж авахын тулд одоо уунууд маань ч хүртэл өстө худал хүний хийлгээл худал гэр бүлийн баталгаа хийлгээл худал нөгөө нэг чех хэлний шалгалтын материал хуурамчаар хийгээл одоо ингээд Европыг Чехийг ерөөсөө хуурч мэтлэл их мөнгө авчих гал ингээд үзээд гэдэг юм байна. Эхнээсээ ингээд баригддаг. Ерөөсөө тэр нь урагшаа явдаггүй байна. За дараагийн асуудал. За одоо оюутнуудаа 2026 оны 9 сарын 1-ээс одоо энэ жил гэсэн үг шүү дээ тийм ээ 9 сарын 1-ээс эхлэн Чех улсад суралцж буй эцэг их хүүхэд асрах төлбөрийг төлөхөд туслах шин тэтгэмж авах боломжтой болсон байна. Оюутнууд маань ээж аав болсон оюутнууд маань одоо хүүхдийг асрах хатан туслах одоо ийм дэмжлэгийн одоо сан тавьсан байна шүү дээ. Ер нь энэ Европод дандаа хүний төлөө гэдэг нь амар гой санагдаж дандаагүй чих. За энэ тэтгэмж бакалавр, магистр, докторийн хөтөлбөрт суралцж буй болон дээд мэргэжилт сургуульд суралцж буй оюутнуудад зориулагдсан болно. За манайхан Чехэд дээд сургууль сурж байгаа оюутнууд зөндөө байгаа. За ээж аав нар маань хүүхдүүдтэй хэлээрэй. За энэ ийм оюуны цайны ийм хэлчлээ шүү сайлаавар энийг одоо шалгах шууд нийгмийн даатгалын газар очиж асуу. Место шатарс очиж асуу. За тэгтээ энэ төр тавьж байгаа боловсрол байгаа. Гэр бүлийн орлого хамаарахгүй. За энэ перфект. Маш гоё. Орлого ямар ч орлоготой байсан хамаагүй гэж байна. Хоёрдугаар 26-наас хүрээгүй оюутнууд байх ёстой. За угаасаа оюутны насыг бол 26 л гэдэг шүү дээ дээдлэн. Чехүүд тийм ээ. Одоо оюутны нөө татварын зөрөө бодоход ерөөсө 26. Оюутан бол гэр бүлийн нэгтгэлээр 26 нас хүртэл бол хүүхэд бол гэр бүлийн нэгтгэл хүртэл 26 гэж заадаг шүү дээ тий. За оюутан 2 дахь жилдээ суралцж байх ёстой. За тэгэхээр би энийг ингэж ойлголоо. 2 дахь жилдээ суралцж байх ёстой гэхэлэр шууд очиод одоо энэ жил сурах гэж байгаа хүүхдүүд бол хамаарахгүй юм байна. Тийм үү? Эхнийхээ семестрийг төгсөөд одоо 2 дахь жилээ одоо 9 сарын 1-нд хичээл орох гэж байгаа хүүхдүүдэд бол болно гэж ингэж ойлголоо. За мөнгөний хэмжээ нь болохоор 2026 онд бол 7467 крон олгох юм бэ. Мөнгөн дүү. 2027 оноос одоо нэг хэдхэн сарын дараа шүү дээ тий 8300 крон болох юм байна. За мэдээж хэрэг энэ нь бол ингээд жоохон өсөх нь байна. Тэгэхээр хичнээн хэрэгтэй мөнгө лээ тий оюутнуудад маань. Хүүхдээ тэгтээ энэ дэр ингэсэн байлээ шүү. Алсын зайнаас суралцж байгаа оюутнууд бол хамаарахгүй нэгдүгээр. Яг партны хаард очиж суудаг яг цэвэр 20 одоо хичээлдээ явдаг хүмүүс таварах юм бэл. Тэгэхээр тэр хооронд хүүхдээ хүнээр харуулнаас тэрэнд л зориулсан мөнгө юм шиг байл. Манайхан би боддог шүү дээ ёо нэг ийм тийм мэдээлэл дээр сонсголоор манай энэ одоо боловсролын яам заам эдэр одоо иймэрхүү одоо хэрэгцээтэй юмд Монгол хүүхдүүдтэй оюутнуудаа ингээд хандсан ийм нэг сайхан юм төслүүдээс санаа авч байгаасаа л гэж аяг боддог шүү дээ. Энэ одоо бүр үнэхээр хэрэгтэй юм байгаа байхгүй хүүхдүүдэд харах. Хоёулаа хичээлд явдаг аав ээж хоёр нь хүүхдийг хэн харах юм. Ээж аав нь байхгүй ус зөндөө байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол бас маш хэрэгцээтэй ийм тусламж болох юм байна. За энэ мөнгийг бол харин оюутны амралтаар юм уу эсвэл одоо зуны амралтаар 7-8 сард бол олохгүй юм бэл. За энэ бол өстой гоё мэдээ тийм үү? Мэдээгүүдээ сайн шийдлээд өөрөө тийм оюутнууд маань одоо Чехэд ажиллаж байгаа оюутнууд маань тэгэд хамгийн гол нь хүүхэд гаргацсан оюутнууд маань хамааралтай юм байна. Тэгтээ 2 дахь жилээ суралцж байгаа гэж байгаа шүү дээ. Оронгуудаа нэг 2-3 сар болоод хүүхэдтэй болоод байгаа хүнд бас хамаарахгүй юм шиг байна. Тийм ээ. За нэг юм мэдээ байна. За дараагийн мэдээ. За дараагийн мэдээ нь болохоор Прагад одоо ойролцоо Комаржаны сая 8 сарын 12-нд нэг том ресторан одоо дэлбэрсэн юм байна. За энэ дээр манайхан юун дээр анхаарах хэрэгтэй гэхээр сүүлийн үед ер нь маш их одоо халуун байгаа Европ. Тэр аяар халуун байгаа. Ерөөсө 30 градус л гэх юм 32 градус л гэх юм. Нэгдүгээрт их халуунаас бас хамгаалах хэрэгтэй. Хоёрдугаарт пеллетик газнаас болж дэлбэрэлт үүссэн юм байна.
За тэгэхээр манайхан ч ерөөсөө тэр болгон одоо даан дангуу шинээр очиж байгаа монголчууд маань гааз плитэгтэй ажиллахдаа заавал хоол хийснийхаа дараа унтрааж байх гэх мэтийн одоо аюулгүй байдлаа сайн шалгаж байгаарэ гэж энэ дэр их чинь болгоомжлолыг бас сэрэмжлүүлэг маягаар ярьж хэлж байгаа юм шүү. Тэгээд энэ ийм дэлбэрэлт болсон гэж аз болж ерөөсөө харин нилээдгүй ойрхон байсан 3 хүн л хөнгөн шатсан хэлбэртэй эмнэлэгт хүргэсэн. Хүн харин эрсдэг хүн билээ аз болж. Тэгэхээр энэ их плитик унтраагаа гонхосоо болсон уу, их халуунаасаа болсон уу тэрийг тэгээд одоо юуныхан шалгаж байгаа юм байна. Тэгэхээр ер нь газан плитиктэй монголчууд маань тэр болгон бас нөгөө харьцаж сураагүй тогоор аягүй их хоол цай хийдэг шүү дээ бид нар чинь тийм болохоор энэ газан плитик ялангуяа орон сууцнд байгаа монголчууд маань таны газ одоо дэлбэрэхэд бүх тэр орц тэр аяараа бодоо олно гэдгийг л сайн бодож явах хэрэгтэй шүү. Их осолтой шүү. Маш осолтой асуудал юм шүү. Тэгэхээр энэ дээр та хэд маань бас бодож дотроо бас бодолтой даан дагуу хол юмд явахдаа ч юм уу асаалтаа орхиваа. Эсвэл өөр хүүхдтэй сайн загч байгаараа хүүхдүүд чинь хоол цай хийж байгаад унтраахгүй өөрсдөө угаартаж өгөхгүй. Газ гэдэг чинь тоглоом биш шүү. Тий. За тэгээд хамгийн сүүлийн мэдээ сая 7 сард одоо Прагийн одоо таксины жолооч 21 настай гадаад хүн гэж байгаа. Үйлчлүүлсэн нэг гэр бүлийн 2 гадаад явах гэж байгаа гэр бүлийн 2 машинд нь одоо 3.5 сая корона мартаад буусан юм байна. Чамдаамтай мөнгө чамдаамаа мартсан юм байна. Тэр чамдаамд нь тийм их мөнгө байсан. Дээр нь хувц сундар байсан юм байна. За тэгээд эд тогшлын бол хашир одоо шатаагаад тэр бас хогийн гараа тий кладнод болсон билээ. Бүр кладнагийн тэр ой модонд авчиж хагаад хувцсыг шатаагаад мөнгөний аваа завшаад тэгээд цагдаа нарыг байцаагаад ингээд тэр чинь дороо шүү дээ ерөөсөө цагдаа нар бариад авсан байгаа. Тэгэхэд би ерөөсөн ямар ч мөнгө төгрөг олоогүй гэд гүрийсэн байгаа нэг хэсэг. Тэгээд сүүлдээ яалтчгүй хэрэгэ хүлээгээд тэгээд одоо 5 жилээр хоригдох юм. Их хэмжээний одоо хохирол гэж үзээд 5 жилээр хоригдох ялт төлөвлөж байгаа юм байна. За тэгэхээр энэ таксины жолооч нар манайхан монголчууд маань ч гэсэн таксины жолооч ажиллаж байгаа хүмүүс байгаа шүү. За энэ дээр би юу та нартай сэрэмжлүүлэх гэдэг вэ гэхээр хүмүүсийг буухтан заавал та эд хогшлоо мартваа. За Монголд ч гэсэн тий та юмаа мартваа гэж заавал хэлж байгаарэ нэгдүгээр. Хоёрдугаар одоо сүүлийн үед таксины жолооч нарын шалгалт тест маш их явагдаж байна. Прага хотод магадгүй энергиэс чулсан байж магадгүй. Ер нь бол гадаад хүмүүс таксины жолоочоор маш их ажиллах оржээ. Тэ. Таксинд явж байгаа сая 8 сарын 12-нд масс одоо тийм шалгалт Прага хотод хийгдсэн юм байна. Одоо их хэмжээний. За тэрэнд бол нэг 200-аад жолооч нарыг шалгасан юм байна. Гадаад иргэдэг дандаа. 200 жолооч таксинд гадаад иргэдэнд такси барьдаг гэж та нар боддоо. Зүгээр л тэр чинь энэ чинь нийт тоо биш шүү дээ. Зүгээр шалгасан хүн нь 200 жолоочийг шалгасан гэж байгаа. Түүнээс 52 зөрчилтэй гарсан гэж байгаа. Нийт одоо торгуул бүх тэр зөрчил нь 66 мянган короны торгуулыг нийтдээ тэр жолооч нарт тавьсан гэж байгаа. Дээр нь нэлээд олон хүнийг одоо бүр тэр харьяа дотоод хэргийн яам руу нь одоо жишээлбэл визгүй хүртэл жолооны үнэмлэхгүй жоохон халамцсан өдөр явж исэн жолооч нар бас илэрсэн байна. Дандаа энэ гадаад хүмүүс их таксины жолооч их ажиллаж байгаа учраас энэ дээр бол нэлээд хөв фокуслж байгаа юм байна. Шалгашуулыг хийж байгаа юм байна. Тэгэхээр хэрвээ манайд монгол жолооч нар маань такси барьж байгаа бол ийм янз бүрийн хүмүүс юм хумаа мартаад машин дэргэнд юм хумаа мартаа та өөрөө мэдээгүй ч хийж болно шүү дээ тий. Тэгэх юм бол ер нь эд хогшлон буухаас өмнө юм шалгах ч юм уу тий тэгж ингэж явах хэрэгтэй байна. Хоёрдугаарт ер нь согтуугаар машин барихгүй байх, бичиг баримтууд авч явж явах, визтэй паспорт авч явж явах жишээлбэл тий ягаан карт авч явж явах тий такси барих эрхийн үнэлгээ авч явж явах гэх мэтэн аюулгүй байдлуудаа сайн хангаж явж байгаарай. Шалгалт их байгаа юм байна шүү гэдгийг л энэ мэдэн дээрээ элчин сэрэмжлүүлж байгаамаа. За нэг иймэрхүү юм өнөөдөртөө ингээд ярих юм бол зөндөө байлээ. Гэхдээ би их чинь ингээд баг багаар тэгхгүй бол бас хитрхи та хэдийгээ бас ингээд их удаан барих бол бас дэмий байна. Тий. За тэгээ та нартай амжилт хүсье. Дараагийн лайв хүртэл баяр таа.